PlayStation хөө өглөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цайг нэвтрүүлгээр үзэгч та бүхэнд хэрэгтэй мэдээлэл олон сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За, Нандин гуруу Эрдэнэ цэцэрлэгийн 10 дугаар хороол салбарын эрхлэгч Цэмэд Ригзэн од. За, мөн Баян бүрд салбарын эрхлэгч Зоол Заяанаар хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт өглөө нэмэнд хүргэе. За тэгэхээр бас 83 Эрдэнэ цэцэрлэг маань бас үүсгэн байгуулагдаад 10 жилийн хугацаа өнгөрсөн байна. Тэгээд бас энэ хүрээндээ бас хоёр багшигаа уурсан байгаа. Тэгээд та хоёр маань бас цэцэрлэгийнхаа талаар нэг танилцуулга өргөхгүй юу? За 83 Эрдэнэ цэцэрлэг маань үүсгэн байгуулагдаад хэдийн 10 жил болсон байна. Анх 2014 онд 3 багштай, 2 бүлэгтэй 30 хүүхдтэйгээр анх үүсгэн байгуулагдчихсан. Одоо харин 3 салбартай 20 гаруй багштай 180 орчим хүүхдтэйгээр үйл ажиллагаа маань өргөжин тэлсээр өнөөдрийг хүрсэн байна. Тэгэхээр бас 3 салбарыг бас ажиллаулад 10 жил болсон байна. Та хоёрын хувьд маань бас яг одоо хизээнээс ажиллаж эхлэв? Бас өөрсдийгөө танилцуулахгүй. За, тэгээ Монгол улсын боловсролын их сургуулийг сургуулийн өмнөх боловсролоор 18 он төгсөөд 18 оныхаа хавар 83 Эрдэнэ цэцэрлэгтэй багшаар ажилд орсон. Одоо ингээд 6 дахь жилдээ ажиллаж байгаа юм багш хаадаг. За, миний хувьд хэм бол Монгол улсын боловсролын их сургуулийг 2014 онд дүүргээд 17 оноос 83 Эрдэнэ цэцэрлэгтэй ажиллаад одоо 8 дахь жилдээ залгаж байна. Тэг, ер нь одоо яг энэ цэцэрлэгийн багш тий багш гэдэг мэргэжил ер нь өөрөө маш бидний хувьд бол бас их хүнд мэрэгчл юм шиг санагддаг л да. Тэр дундаа бүр цэцэрлэгийн багш бол нэлээ хүнд санагддаг. Тэгээд энэ мэрэгчлийг яагаад сонгох болсон юм бэ? Тэр талаараа ярилцъя. А цэцэрлэгийн багшийг яагаад сонгох болсон бэ гэхээр би багахтаа айгүй их хүүхэлтэй бамбруур цуглуулдаг хөөхтэйсэн. Тэгээд урд нь багш олж тоглоод тэгээд энэ мэрэгчлээс би ер нь багш болъё да гэсэн мөрөөдөлтэй. Тэгээд мөрөөдлөө биелүүлж багш болсон гэх юм уу? Тий. Миний бодлохоор багш болно гэж бүр багаас мөрөддөг байсан. Тэгээд багш үлддэг хамгийн сайн сургууль нь, том сургууль нь Монгол Улсын боловсролын их сургууль гэж би ч нөгөө хөдөөр нутагт 10 жилээ төгсөөд тухайд нөгөө мобис нь одоо мобис ч одоо хідэн давхар ямар өнгөтэй ингэдэг мэдгүй өөрийнхөө төсөөллөөр нөгөө мөрөөдөд зурдаг байсан. Тэгээд мобисыг 2 давхар гэж зураал. Тэгээд нөгөөхөө нөгөө мөрөөдлийнхэн дэвтэрт хатгалаад дээр нь мобис л тэр гэж бичээл. Тэгээд яг нөгөө өөрийнхөө өсөл мөрөөдлийн дагав Монгол Улсын боловсролын их сургуульд ороод тэгээд багш мэрэгчлийг сонгосон. Багаасаа л багш болохыг их мөрөөддөг байсан. Тэгээд тэр мөрөөдлөөрөө л явчих. Тэгэхээр бас яг багаасаа мөрөөддөг байсан гэхэр их онцлог санагдаж байна л да. Тийм мэдээж хэрэг багш болно гэхэд бол бас хүүхдтэй ажиллах бол тийм амаргүй зүйл байгаа. Тэгээд маш болгоомжтой байх ч юм уу тий. Айгүй олон асуудлууд байдаг болов тий. Тэгэхээр бас бусад мэрэгчлээс анцлог юм болов гэж бодогдож байна л да. Тий. Бусад мэрэгчлээс бол ялангуяа цэцэрлэгийн багш үл одоо тэр хоёр настай хүүхдийн хамгийн анхны багш нь болж байна тий. Хамгийн анхных нь гэсэн бүх одоо анхны шатны мэддэгтгүн одоо нийгэмшиг чадвар дадал хэвшил гэд бүх юм нь анханаас нь зааж өгч байна. Анхны тэр суурийн тавьж өгдгөр бас онцлог. Тэгээд тухайн тэр ертөнцийг ойлгоод мэдрээд тэр хүний хүүхдийн арга эвийг олоод ажиллана гэдэг бол цэцэрлэгийн багшнараас бас нэлээд ур чадвар мэдлэг туршлага шаарддаг. Яг тэр хүүхдүүдийн бас нэг төвшөнд нь очиж ичтэй ингээд нэг юу төсөөлж байгаа тэрэнд нь тэгээл нэг одоо багш нарыг цэцэрлэгийн багш нарыг харахаар нэг ингээд дуу аваад хүртэлтэй ингээд нэг хүүхдийн дуу аваар ч юм уу арай нэг өөр хоолоогоор ярилцаад гэдэг юм шиг санагдтыг. Тэгээ яг нөгөө тухай хүүхдийнхээ насан дээр очиж ил яг ижилхэн л үйлдэл үзүүлэн заримдаа баг хүүхдүүчгээ болчихдээ шүү дээ. Яг 2 настай хүүхдүүд одоо цэцэрлэгт ордог шүү дээ. Тэгэхээр бас яг тэр 2 настай хүүхд зөндөө тулгамддаг одоо нөгөө синдром гэж ярьдаг шүү дээ. Тэдэн насны синдром, мэдэн насны синдром. Тэр хүүхдүүд яг одоо нийгэм дээр мэдээж яг эхний алхмаа хийж байгаа шүү. Тэгэхээр бас их стресстдэг болов тий хоорондоо хүүхдүүдийг яг ингэж одоо нөхөрлүүлэхэд яг бас багшийн үүрэг орвол маш их байдаг болов уу гэж бодож байна. Тэр нэр мэдэж байлгүй яах вэ? Ер нь бол сургуульд бэлтгэхдээ
эцэгчүүд манд хүүхдээ аль болох биеийн даалгах хэрэгтэй байдаг. Одоо жишээ нь 2 настай хүүхдээ хамгийн гол нь сургуульд оруулахдаа эцэгчүүд өөртөө сэтгэл зүгээ бэлдэж хүүхдтэйгээ маша ярилцсан байх хэвээр. 2 настай хүүхэд чинь цэцэрлэгт ороход бол юугаач мэдхгүй хүүхэд байгаа шүү дээ. Тэрнтэй ч одоо ярилцаад цэцэрлэгт олон найз байгаа, хөөрхөн багш байгаа. Миний хүү цэцэрлэгт очиод тоглоомоор тоглоно гэд маша ярилцсны үндсэндээ хүүхдүүдээ сургуульд цэцэрлэгт нь оруулах. Тэгээд мэдээж бас цэцэрлэгт бэлтгэхдээ хүүхдээ кошикноос нь гаргах ч юм уу эсвэл ширээн дээр сууж хоол идэх гих мэтлэн зүйлүүдийг бол бэлтгэсэн байх шаардлагатай. Тэгээд хүүхдтэйгээ маш сайн ярилцсан л байх шаардлагатай. Тэр бас одоо яг хүүхдүүд ингээл одоо эцэгчүүд бид нар ингээл ажиллахтай байна ч гэдэг юм уу те ингээл ядраад байна гэдгээр ингээл хүүхдтэй бас жоох ингээд хүүхдтэйгээ харилцаагаа нэлийн холдуулад идэг юм шиг санагддаг л да. Тэг хүүхэд багтаа айгүйх юм ярдэ штэ. Хүүхэд явдлаа яриад ангита болсон тэр ингэсэн, энэ ингэсэн, багштайгаад гисэн ингэсэн гэл айгүйх юм ярдэ штэ. Тэрэн дээр яг анхаарах юм шиг санагддаг. Тий. Бидэд нөгөө одоо цэцэрлэгт бэлтгэн хээр л нөгөө манай ээж аваад зөвхөн хичээлийн хэрэгслийн бэлтгээ, дахуу хэрэглэн хин юмыг бэлдээд өнгөд би хүүхдэд цэцэрлэгт бэлтцэн болцсон гэдээ ойлгоод байдаг. А яг үүндээ бол тухайн хүүхдийн одоо оюун санаа, бие махбод, бүгдийн сэтгэл зүй бүгдийг бэлтгэстэй байдаг. А хүүхдтэйгээ манай бүхшилсэн те маш сайн ярилцсан, маш сайн ойлгуулах хэрэгтэй. А тэгээд бие махбодын бэлтгэлтэй юу хин? А одоо яг миний хүүхд төвчөнд суух хэвээр эсвэл 0 ороо биц гэдэг багшаа багштай заавал мэддэх хэвээр тэгээд юу гоё байгаа юу муух байгаа тэрийгээ бас багш нартай илэрхийлж хэлэх хэрэгтэй. Тэгээд маш сайн ярилцах хэрэгтэй. Хүүхэд бол юмыг бол нэлээд сайн ойлгодог. Манай ээж аваа жоохон цаг зав гаргаад хүүхдтэйгээ ажилчих юм бол хүүхэд маань биед даасан тийм хүүхэд бол төлөвшнө л гэсэн. Хүүхэдтэй ажиллах одоо давуу тал тэгээд бас нэг бэрхшээлтэй талууд байна. Тэгээд тэр талаас нь ярилцаач. За давуу тал нь хүүхэдтэй ажиллахын сайхан нь ерөөсөө тийм гэгээлэг, маш сайхан энергитэй. Хүүхэд бол маш гоё энергитэй. Хүүхдээс өдөө шүү дээ муухай энерги ялгарахгүй. Тийм гоё гэгээлэг, энергитэй орчинд баяр хөөр дүүрэн, тийм дуу чимээ одоо инээд хөөр их цалигсан орчин байдаг. А бид нар ч гэсэн тэндээсээ бас урам зориг үнэхээр бас хүүхдүүдээс ад жаргалыг мэдэрч бас ажилтгаараа бас хүүхдийн орчин гэдэг чинь өөрөө гигээ маш гоё ертөнц цаггүй. Тэгэхээр тэр орчинд ажиллаж байгаараа бас сайхан. За бэрхшээлтэй зүйлэх юм бол за зарим тохиолдолд нөгөө эцэгчүүдтэйгээ харилцсан үл ойлголцох тиймэрхүү зүйл байна. А тэгээ зарим ээж аваад манай маш сайхан одоо багш нарын ажлыг ойлгодог, багш нарыг хүндэлдэг, тэр эцэг багш нарыг хүндэлж гэнэ үү, тэр байгууллагыг хүндэлж гэнэ, яаж нөө хүүхдийнхээ хажууд юу ярьж гэнэ гэдгээс нь одоо хүүхд ерөөсөө ээж авахын толин болоод ирж идэг. Тэгэхээр бэрхшээл гэхээс илүү яг нөгөө эцэгчүүдтэй бас зарим тохиолдолд ойлголтгүй зарим эцэгчүүд маань нөгөө хүүхдээсээ маш буруу асуулт асуудаг одоо ялангуяа сүүлийн үе ээж аваад а одоо үүнд нөгөө ялангуяа таралт маралтын үеэр айгүйх мэдрэгдэг байхгүй тийм. За миний хүүг яасан багшин загинсан уу? Багшин цогсон уу? Хоол өгсөн үү? Гэх мэт ийм асуултууд асуухаар дотроо за ингэж асуугаад бид нарт ингэ итгэхгүй ахаар яаж ингэ хүүхдээ цааш үргэлжлүүлж хүлээ гэд нөгөө дотроо жоохон готордаг. Тиймэрхүү нөгөө харилцан хандлага нь жоохон хүндрэлтэй санагдав. Бусдаар бол бид нар ангид байгаа 10-20 хүүхдийнхээ өчрийг болоод ойлгоод мэдрээд хин юу хийх гэж байна, хин юу хүсэж байна гэдэг нь бол бүгдийг мэдрээд ойлгоод зан характерын судлаад тэгээд явж идэх болохоор хүүхдүүдтэй ажиллахад бол нэг бэрхшээл байдаг. Тэгэхээр ер нь эцэг эхчүүд өөрсдөө ч гэсэн бараг суралцах хэрэгтэй болоод тий. Яг өөрсдийн хүүхдийн адилхан л одоо бүгдээрээ анх удаа тулгамдж байгаа асуудлууд байгаа шүү дээ. Анх удаа ээж аа болж байна, анх удаа цэцэрлэгт явуулж байна. Тэгэхээр бас тэрэн дээр бас эцэг эхчүүд өөрсдөө бас яг хандлагыг бас зөв харах юм шиг санагдчихэл дээ. Тий яг тэр асуултууд бол яг л тэгдэг л дээ. Тэ нэггүй өөрсдөө яг хайрлаж байна гэдэг ойлголтоор тий хүүхдээ тгсэн үү, яасан үү гэл ингээд асууад байгаа нь бас одоо нөгөө талаараа бас жоохон сөрөг болоод явчихжээ шүү дээ. Тэгэхээр бас хүүхдээсээ маш зөв асуулт томьёолж асуух хэрэгтэй.
Мэдээч хэрэг одоо яг нийгэмд гарч байгаа хүүхдэд бол толгомдохгүй асуудал гэж байхгүй шүү дээ. Зөвдөө олон асуудал таарна. Тий, ялангуяа хоёр нь анх цэцэрлэгт явж байгаа хүүхдүүд бол маш их стресст нь шүн зүүдэлж босож ирнэ. Нөгөө ааш явирна, эвдрээд бүр аюу муухай ааштай болоод ээж авда тэр аашаа гаргахаар ээж авна. Ээж авна гэдэг багхгүй юу? Тэгэхээр аль бол хүүхдэд цэцэрлэг гэдэг нь маш сайн ойлгуулад ээж авч гэсэн сэтгэл зүйн бэлтгэлээ маш сайн хийгээд тэгээд явах юм бол ямар ч асуудал байхгүй. Юу тасан зөвцөн гэдэг чинь ерөөсөө л хэсэг хугацааны л асуудал. Мэдээж хүүхэд шив шин орж ирээ танихгүй багш нартай байхаар мэдээж уйлна ямар ч хүүхэд нөгөө айж байгаагаа уйлж байгаагаар л илэрхийлнэ. Тэгэхээр маш сайн ойлгуулад тэгээд тасан зөвцөх хугацааг нь бол хүлээцтэй төвчээртэйгээр хүлээхтэй тэгээд хэсэг хугацааны дараа тасаад ирэхээр хөрхөн болчихдээ. Хүүхдүүдтэй ажиллаж байхад нэг тийм хөвчлөлтэй байдлууд их гардаг шүү дээ. Бараг багш тэр хүүхдүүдийн гэр бүлийн бараг амьдралыг бараг мэдчихэдэг юм уу. Тэгээ хүүхдүүд угаасаа л нэг юм цагаан цаас байгаа юм ч тэгээд аа ингэсэн тэгсэн гэж бүх юмаа ярьдаг шүү. Тиймэрхүү нэг хөвчлөлтэй зүйлүүд их тохиолддог байна. Хөвчлөлтэй зүйлүүд бол өдөр болгон л тохиолдно. Өдөр болгон л бид нар чинь нийттэй байдаг. Тэгээд аа яг хамгийн сүүлд нэг цодон зүйл гэх юм бол бид нар ингээ өглөө болгон хүүхдээ хүлээж аваад цодтой ус тэгээд ингээд жамстай авсны уусан дээр хоолойг нь залилдаг байхгүй. Гэсэн чинь манаа нэг хүүхэд хоолой залилж багшаа миний хэл яг шатаад байна. Тэгэл бүү нийтэн болж идэг. Өдөр болгон л хөөрхөн хөөрхөн тийм кейсүүд гарч ирж бид нэг ингэж нийттэй бидний энергиг ингэж нөхч өгчээд байхгүй. Тэрнээсээ баяр баясгал авч улам тэр хүүхдүүдтэй хайрлах тийм сэтгэл төрчдөг. Найз нөхдөд оож гэсэндээ нэг юм уулзах одоо сэтгэлийг төрүүлэх ч юм уу тий тэр олвол мэдээж нийгэмд яг оролцож байгаа тэр оролцоог нь аягуулсан хангаж өгчээж цэцэрлэг байгуулагдчихж байгаа. Тэгэхээр бас багш нар маань гэсэндээ айгүй гоё одоо юу гэдэг хүүхдүүдийг мэдээч хэрэг сайн сайхнаар л хүлээж авах шүү дээ. Эцэг эхчүүд л өөрсдөө жоохон сэтгэл зүйн бэлтгэлтэй баймаар юм биш үү гэдэг. Ерэн сэтгэл зүйн маш сайн л бэлтсэн байх шаардлагатай. Тэгэхээр бас нандин 3-2-д нь цэцэрлэг маань бас 3 салбарыг бас 10 жилийн хугацаанд үйл ажиллагаагаа явуулсан байна. Тэгээ мэдээч одоо 10 жилийн ой яг одоо энэ сар тохиож байгаа. Тэгэхээр энэ аа хүрээнд бас хийгдэж байгаа ажлууд бас байгаа болов гэж бодож байна. За манайх 3 салбарын салбар цэцэрлэгтэй. За 3 салбар цэцэрлэгийнхээ дунд эцэгчүүдийн дунд, багш нарын дунд, хүүхдүүдийн дунд гэд тэмцээн уралдаануудыг төлөвлөсөн байдаг. А энэ жилийн хувьд 10 жилийн ой хүрээнд болохоор эцэгчүүдийн дунд 10, багш нарын дунд 10, хүүхдүүдийн дунд 10 ажлыг зохион байгуулахар төлөвлөсөн байна. За үүнээсээ эхнээс нь 9 сарын 1-ээс хэсгүүлээд хэрэгжүүлээд явж байгаа. За тухайлах юм бол одоо эцэг эхчүүд багш нарын дунд спортын тэмцээн байна, спортын наадам байна, урлагийн баг наадам байна. Мөн хүүхдүүдийн дунд одоо уран хөдөлгөөнт гимнастик, дивжээ тэмцээн, алтан намар, чагаан наадгаа гэл тухайн сарынхаа онцлог тохируулаад бас ингэж 10-10 тэмцээн уралдааныг зохион байгуулахар төлөвлөсөн байна. А мөн салбар бүр дээр 10-10 хүүхдийг хөнгөлтэй нөхцлөөр илсүүл авсан байна. Тэгээд яг одоо нөгөө манайхч нөө 3 салбартай болохоор эцэгчүүдийн дунд, багш нарын дунд ингээ хүүхдүүдийн дунд тэмцээн уралдаа хийхэр бас жоохон хөрхөн өрсөлдөөнтэй яг нөгөө дотроо биш болохоор багш нарын дунд бол бас зөндөө олон тэмцээн уралдааны хийсэн. Бид нар бас нөгөө бибинээсээ суралцсан, харилцсан, туршлага судална, залуу багш нараас суралцсан. Тэгээ нөгөө олон жил ажилласан туршлагатай Ахмад багш нар маа нөгөө залуучуудаа зад зөвлөн гээд ер нь бол нэгнээсээ суралцах боломж маш их байдаг. Их салбарууд бас хоорондоо их өрсөлдөөнтэй байдаг бах. Тэгээ багш нар гэсэн тэг хүүхдүүдээ бэлтгэл нэг багш нар нэг тийм юутай байдаг шүү дээ. Нэг яг өөрийнхөө хүүхдүүдийг бэлтжил нэг медалийн төлөө айгуу тийм өрсөлдөөнтэй байдаг. Тэрэн дээр бас багш нар их гоё одоо юу гэдэг хүүхдүүдэд бэлтгэх тэр зүйлүүд их гардаг болов гэж бодож байна. Гарлгүй яах вэ? Бид нар чи нөгөө одоо жилийн төгсгөлд одоо тэмцээн уралдаанд оролцсон байдлаараа манай багш нар гадагшаа явах ирэхээр шагнуулдаг. Тэрэн дээр одоо нөгөө тухайн саруудтай болж байгаа тэмцээн уралдаанд бас амжилттай оролцсны үр дүнд бидэд бас гадагшаа аялахын тулд бас мөлий хичээж ажиллана. Одоо байгаа мэдлэг чадвар, одоо ур чадвараа шавхаал бүх юмаа, бүх нөөц болцоогоо ашиглаад
ажилтдаг тий. Хүүхдүүдээ ч гэсэн маш сайн бэлтгэдэг. Гэхдээ заавал тэр тэмцээн уралдаанд ихтэй нөгөө нэг төрүүлэн медаль авна гэхээс илүүтэй тэр хүүхдийг тэр зүйл дээр нь одоо яаж бэлтгүү тэр хүүхдийн онцлогт нь тохир тэр хүүхдийн сэтгэл зүйг нь ойлгож тэр хүүхэд ямар чадвартай гэдэг дээр нь шал суйрлаад бид нар нөгөө хөгжүүлдэг одоо урлагийн байна уу спорт юм байна уу ямар авяас чадвар энэ тэрн дээр нь суйрлаад хүүхдэд хөгжүүлэх үйл ажиллагааг ер нь бол тогтмол зохион байгуулна гэдэг. Одоо хоёр наснаас эхлээд сургуулийн өмнөх нас хүртэл цэцэрлэгт явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр өмнөх боловсролыг олгож जैन тий яг сургуульд ороход бэлэн болгож байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд цэцэрлэгт явна гэдэг чинь. Тэгээд ер нь одоо яг тий цэцэрлэгийн багшаар ажиллахад тий хаяа ч юм уу тий заримдаа мэдээж нэг шантрах зүйлүүд гардаг л болов уу гэж бодож байна л та. Тий мэдээж тийм одоо амаргүй ажил та тий эцэг эхчүүд гэртэ 2-3 хүүхдтэй ч юм уу за тэрнээс дээш байх юм бол бас гэртэ хэцүү хүн байдаг л та. Тэгэхээр тэр олон хүүхдүүдийг бас ингээд нэг дор цуглуулсан тэр газар бас яг ажиллана гэдэг бол заримдаа ч нэг шантармаарч юм шиг заримдаа мэдээж өдөр болгон гой аз жаргалтай үйл явдлууд болдог ч гэсэн тэ хаяа тийм байдаг болов уу гэж бодож байна. Шантарх уу бол мэдээж бас байсан. Анх нөгөө ажилд орчоод тэгэл юу уучраа мэдхгүй. Тэгэл ингээ амар чимээ шугантаа юм шиг би яг юу хийч вэ гэж бодож байсан үе бас байгаа. Тэгтээ бол хүүхдүүд маш хөөрхөн байдаг учраас тэдний гараад хайр хүрдэг. Тэгэл ер нь бол жоохон эцэг эхчүүд маань жоохон харилцаа хандлагын жоохон багшрууд дайрах юм уу тийм тохиолдолд бол айгүй шатраад за би болито гэсэн тиймэрхүү хандлага ер нь гарч ирдэг. Гэтэл хүүхдүүдээ хараад за би эднийг хөгжүүлэх хэвээр би байгаа бүх юм эднэртэй зориулах хэвээр гэж бодохоор бас айгүй. Тэгээ хүүхдүүдээс л энерги авч бид нар бол ажиллаж байгаа гэсэн үг байна. Тийм бас яг эцэг эхчүүд гэдэг яг хүүхэд багш одоо эцэг их гэдэг ингээд нэг гурван яг холбоос байгаа шүү дээ. Яг энэ гурав л аягүй сайн ажиллаж ийж тий одоо юу гэдэг яг бие биетэйгээ бас ойлголцож тий мэдээж эцэг ихчүүд гэсэндээ өөрсдөд нь бас бэрхшээлтэй асуудлууд зөндөө гарна шүү дээ. Өөрсдөө гэртээ одоо юу гэдэг баг зэрэг стресстэй байсан ч юм уу тий байх тохиолдлууд бол зөндөө л байгаа л дээ. Тэгэхээр бас нэг багшийг бас жоохон ойлгож өгмөр юм шиг санагддаг л дээ. Ягаад тэгэхээр бас шууд даатгачдаг л та тий. За цэцэрлэгт явах юм чи одоо баг болцсон тий. Ажиллаа хийж болно гэж юу гэдэг тиймэрхүү байдлаар ингээд багшид даатгачдаг. Тэгэхээр бас гэртээ бас арай ондоо бас мэдээж нэг гэрийн хүмүүжлээ. Тэг нийгэм гээд ингээд гурван талтай юм байгаа юм л та. За яг нөгөө эцэг багш гэсэн гурвалсан холбоогоор бид нэр ажилтдаг. За эцэгчүүд манд бид нарт итгэжээж итгэж найдвар хүлээлгэж хүүхдээ цэцэрлэгт өгнө. Бид нар тэр эцэгчүүдийн итгэлийг алдаж болохгүй хүүхдийг нь маш хариуцлагатай сайн хөгжүүлж хүмүүжүүлж харах хэрэгтэй. Тий. Бусдаар бол одоо за багш нь заа нүз за багш нь угаасаа тэрийг хийгээд төгчих юм чинь багш нь хувц зэр өмсгөө төгчих юм чинь багш нь хоолцох юм чинь гэсэн хандлагаар ерөөсөө хандаж болохгүй эцэгчүүд багш хүүхдийг хөгжүүлнэ. Тэгүн дээр нь эцэгчүүд дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Хүүхдтэйгээ хамтарч ажиллах хэрэгтэй. За одоо сүүлийн үед 3-4 настай хүүхэд памперс дээрж гэн тэ. Энэ яагаад ингэж юм хэрэг эцэгчүүд маань хүүхдтэйгээ тулж ажиллахгүй байна л гэсэн үг. За тэгэд памперс нас нь одоо гаргалгүй яг уу бүр гарах цаг нь аль үжээний болцсон тэ баг таарах памперс болохгүй ш 4 настай хүүхэд. Тэгэхээр бид нар одоо байнгын хөтөлчин зуулгаал, сул дурн суулгаал, аль болох тэр хүүхдийг нөгөө зөв дадал хэвшилтэнд сургах гал байдаг. Нөгөө эцэгчүүд маань гэрте очиод нөгөө памперс юм буцаагаал зүчдэг те. Өөрсдийнхөө бие ямрыг хараад ч юм уу эсвэл нэг хүүхдэд нэг 5-10 минут зарцуулах тийм завгүй болоод тэр юм уу тэгээд байгаа тохиолдол бас байдаг. Тэгэхээр эцэгчүүд маань багштайгаа маш сайн хамтарч ажиллаж ярилцах хэвээр хүүхдийнхээ онцлогийг багштай маш сайн хэлж өгөх хэвээр тэгээ ангитай яваад исэн одоо бид нар юун дээр нь ажиллах уу гэд бас харилцан уялдаа холбоотой явж яж хүүхэд маань хөгжин сургалт бэлтгэгдэнэ гэсэн үг. Ер нь яг одоо хоёр настад мэдээж хэрэг яг нэг юм цэцэрлэгт явах болцсон гэдэг үүднээс мэдээ цаанаас нь яг нэг нас цаасан байгаа шүү дээ. Тэгэхээр хоёр настай хүүхэд яг юу цаад одоо хүүхдийн физиологи бие физиологи нь яг одоо юу хийх чадвартай болцсон байд юм бол яг байх ёстой байд юм бол тий одоо 4 настай хүүхэд памперстай юм гэдэг чинь бас жоохон асуудал болоод шүү дээ. Тэгэхээр хоёр настай хүүхэд бол өөрөө хөтөвчөнд очиж суугаад бицаад хувцас хөмсгийг оролддог.
Тэгээ ширээндээ суугаад хөрхөн хоолчдог, хооллох одоо тэгээ халбаа зүг барих. Тэг тийм л даа юутай байх, чадвартай байх ёстой байдаг. Сүүлийн үед одоо юу гэдэг эцэг эхчүүдийн гэр бүлийн одоо яг дотор энэ утасны хэрэглээ айгүйх өндөр болоод байна л да. Тэг яалтчгүй энэ бас нэг хэрэглээг яг одоо юу гэдэг хязгаарлах одоо янз бүрийн аппликейшнуд байна л да. Гэхдээ ер нь арай бага наснаас нь хэрэглүүлээд дэн үү гэдэг нэг тийм зүйл гараад байна л да. Тэрний сөрөг тал гэснээр маш их болох шүү дээ. Маш их. Аа сөрөг тал мэдээж болох яг хүүхэд эцэгчүүд бол биеийн амрыг бодоод өөртөө маш их ядарч сэрдэг учраас уцаа өгөөл өргөштөг. Хүүхэд тэрнээс сайн ч юм үзэж байгаа муу ч юм үзэж байгаа. Гэхдээ хүүхэд тэр чинь ямар муу гэдгийг мэдгүй байгаа учраас нөгөө үзэж харсан тийм зүйлээ цэцэрлэг дээр хэрэгжүүлэх гэдэг байхгүй юу? Тэгэхээр зэрэг ер нь бол усны хэрэглээг нь багасгаад тэр ямар аппликейшн гэдэг нь тий тэрийг одоо онцгой зүйл байвал тэрийг нь одоо хаачдаг ч юм уу тэрийгээ суулгаж өгсөн л ер нь зүйтэй. Тэгэхгүй бол найз дээрээ хэрэгжүүлээд тэр үдсэн юм яг найз дээрээ хэрэгжүүлээд тэр найзаа маажих түлхэж унагах тийм асуудлууд айгүй их гардаг байхгүй. Тэгэхээр дэлгэцний хамаарлыг ер нь жоохон багасгах эцэгчүүч анхаарах цэцэрлэгтэй ирээд мэдээж юу үдсэхгүй байгаа. Тэгээ бид нар аль болох тоглоомор саатуулад найзтай найз нөхдөнд ярилцуулах тийм байдаг учраас гэрт нь ямар та ерөнхийдөө бол юу дэлгэцний хамаарлын юу багасгаж л өгөх хэрэгтэй. Ялангуяа бага насны хүүхдүүд бол одоо бол бараг ингээл 1-2 наснаас нь бол утсан ингээл бариулчаад байгаа шүү дээ. Хоол идэхэд ч юм уу зүйлээ л тийм. Энэ бол харааны одоо бэрхшээлтэй болно, хилний бэрхшээлтэй болно тийм. Ягаад гэхээр бас чинь дандаа л нөгөө гадны контентуудыг үзээд байгаа шүү дээ хүүхдүүд. Тийм. Одоо манай ээж аваад шууд нөгөө цэцэрлэг рүү орж ирэхдээ л хүүхэд нөгөө нүүрэн дээр ингээ утсаа барьц. Багшаа утсыг нь өгөхгүй бол ерөөсө өглөө босохгүй байна. Тэ цэцэрлэг рүүгээ явахгүй бүр унтаадах юм. Тэгээд сатлах гэж төгсөн гэдэг ч аахгүй. Бид нараас хүүхдийнхээ нүдийг хайрлах хэрэгтэй, хэл яриаг нь хөгжүүлэх хэрэгтэй. Утас үзээд хараа одоо ялангуяа ковидоос хойш хүүхдүүд бол хэл ярианы хувь нэлээ одоо хөгжлөн жоохон хоцронг одоо хэл ярианы чадваргүй би махдын одоо чадваргүй тийм хүүхдүүд одоо жоохон сул хүүхдүүд орж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ сошиал орчинд хэтэрхий байлгаад, хэтэрхий утсууд дэлгэцийн хамааралтай болгоод хүүхдтэйгээ илүү тулж ажиллахаас илүүтэй нөгөө утсаа өгчдөг ийм дадал хөвшил рүү бас гэр бүлэрээ бас тэгээд орчиход байгаа юм болоо гэж бодоод. Тэгэхээр хүүхдийг аль болох бид ч юм бол дэлгэцнээс хол байлах тэгээ дэлгэцээр үдсэн харсан сонссон зүйлээ ангид ирээд болох болохгүй зүйл ярина тий яг нөгөө утсан дээр үдсэн зүйлээ бас яриад идэв учраас бас дэлгэцээс аль болох хол байлгаж хүүхдүүдтэйгээ илүү одоо амьд харилцаа гэдэг тий амьд харилцаа үүсгэж ярилцах хэрэгтэй хэл ярэг нь ялангуяа сайн хөгжүүлэх хэрэгтэй 4-5 настай хүүхэд бас ярьж чадахгүй хүүхэд орж ирж байгаа тохиолдол зөндөө Тэрс тэр болгоо яг эцэг эхчүүдэд цэцэрлэг ингээл тараал тий ороход ч юм уу бүгдээрээ завгүй байгаа шүү дээ яг нэг хоорондоо ярилцах тохиолдол бол бага байгаа тэгээд бас эцэг эхчүүдтэй хандаж бас нэг зөвлөмж зөвлөгөө бас өгөхгүй тий яг одоо цэцэрлэгийн зүгээс тулгамддаг асуудлыг зарим нэг одоо эцэг эхчүүд мэдээж мэдхгүй байгаа шүү дээ тий тэгэхээр тэр тал дээр бас нэг зөвлөмж зөвлөгөө өгөхгүй за эцэгчүүдтэй хандаж хэлэхэд бид бас хүүхдээ бид нар бол яг уу багш нар бол 2-5 наснд нь одоо нийгэмшүүлэх зөв дадал хөвшилд сургах цоор ийм мэдлэг чадвартай болгох гэд эдгэр зүйл дээр нэлээд анхаарч ажиллаж байгаа. Тэгээд эцэгчүүд маань ч гэсэн ялгаагүй хүүхдээ гэртэн ч гэсэн одоо хүүхдтэй нэгсэн одоо дэмжлэг үзүүлээд хамтарч ажиллах одоо бүтээлчээр юу одоо гэрийн даалгаврын чих гэдэг юм уу те бид нар мэдээж даалгавар үгэн тэрийг нь одоо бүтээлчээрийг хамт ном унших одоо хамт гэрийн ажил хийх тухайн хүүхдийг яг нөгөө нэг насанд нь тохирсон үйлийг хийлгэж сурах хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгэхгүй бол нөгөө хитрхи бүх юмыг бэлдэж тавиад хоолыг халбагдаж амрууг хийж өгөх хэр тэр хүүхэд өөрөө бие даах чадваргүй болоод байгаа. Тэгэхээр аль болох хүүхдтэйгээ
одоо жоохон залхуу байгаад байгаа шүү дээ. Хүүхдүүд л яг нөгөө хувцас өмсгөө ингээл сууж идэх, тэгээ багш ирээд өмсөх баг. Тэр хандлагыг ээж аваад мань бас гэрте тогтооод байгаа байхгүй. Тэгэхээр аль болох хүүхдийг нь өөрөөр нь хийлгэх, тэгээ чадахгүй бол дэмжлэг үзүүлэх. Бусдаар л бүх юм ингэж бэлдэж өгөх шаардлага байхгүй. Хүүхэд бол маш бүтээлч хөдөлмөрч төрдөг. Гэвч залхууг бол ээж аваад сургаад байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдэд хөгжүүлэх би махадлаад сэтгэл зүйн хувьд одоо дэмжлэг үзүүлэхэд нь та нар манаас хамтарч ажиллаарэ, хүүхдтэйгээ хамтарч ажиллаарэ, тэгээд цаашлаа багштай нь хамтарч ажиллаарэ гэж хэлмээрээ. За тэгэхээр бас мэдээж хэрэг 10 жилийн болчих цэцэрлэгийн маань 3 нанд энэ 3 эрдэн цэцэрлэгийн тэгэхээр бас хамт олондоо бас тий уу уугийн ажиллаж байсан хүмүүстээ бас нэг айн баярын мэдшилгийг бас хүргэх үү. За. Нэнгүүр Эрдэнэ цэцэрлэгт одоо цэцэрлэгийг үүсгэн байгуулсан даваа сүрэн дарагтаа мөн үеийн үед одоо ажиллаж ирсэн багш нартаа 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За. 10 жилийн ойд түүхийг бүтээлдсэн бүх багш нар, эцэг эхчүүдэд 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За тэгэхээр бас цэцэрлэг гэдэг бол бас мэдээж хэрэг тийм аз жаргалтай байдаг юм сайхан газар мөн бас их хэцүү мэрэгчл байдаг тийм болохоор бас эцэг эхчүүд маань бас хүндэтгэлтэйгээр бэрхшээлтэй зүйлүүд их байдаг ч гэсэн тийм бас нь гурвалсан харилцаагаар хоорондоо харилцаж тийм багш нарыг ойлгож өгөх бас тийм зүйлүүдийг бас эцэг эхчүүд өөрсдөө бас гаргах нь зөв юм болоо. Дээрээс нь бас дөнгөж одоо 2 настай хүүхдүүд маань бас тэр хүүхдүүдийг яг нийгэмд яг гарах боломжтой болцсон гэж үзсэн учраас 2 настайд нь цэцэрлэгт явуулж байгаа. Тийм болохоор бас тэр хүүхдүүдээ бас эцэг эхчүүд гэртээ бэлтгээд тий аль болох яг хийж чадах зүйлийг хийлгээд ингээд явах нь бас их зөв юм байна шүү. Тэгэхгүй бид нэр одоо яг өөрсдийнхөө одоо ажил амьдралтаа түүртэд ч юм уу хүүхдүүдтэй анхаарал тавихгүй бас ийм зүйлүүд байгаад байгаа. Тэгээд дээрэс нь бас эцэг эхчүүд мэдээж хэрэг бас анх удаа үзэж байгаа тий бүгдийг анх удаа үзэж байгаа юм болохоор бас хамтдаа суралцаад явах юм бол хүүхдүүд мэдээж хэрэг бас бүх зүйл дээр гэгээлэг тий гэгээлгээр бүх юмыг хамт харж яадаг зөвөр бүх юмыг хамт харж яадаг учраас бас эцэг эхчүүч гэсэндээ бас яг эерэг байгаад хүүхдийнхаа үгийг маш сайн сонсч игэл зөв юм болов уу гэж бодож байна. Тэгээд 83 эрдэнэ цэцэрлэгийн 10 жилийн айн баярыг бас тохиолдуулаад бас үүсгэн байгуулсан даваа сүрэн багштай бас үе хамт олонд нь бас баярын мэнд хүргэе. Та бүхэн маань ирээдүйн бас хүний нөөц болоод хүүхдүүдийг сургуун хүмүүжүүлж идэв шүү. Тэгээд тэрэнд нь маш их талархаж явдсан шүү. Цаашдынхаа ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Танай хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. За өнөөдөр бас 83 эрдэнэ цэцэрлэгийн бас хамт олон маань хүрэлцэн ирж бас 10 жилийн хүрээнд баярын бас ярилцлага болон за мөн эцэг эхчүүдэд бас зөвлөм зөвлөгөө өгсөн гэдэг өнөөдөр хүрэлцээсэн хоёр багштай маш их баярлалаа. Үргэлжлүүлээ. Юби сэтгэлист байгаа хамтаагаараа.